Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ? Та сайн байна уу? Хүүхдүүд ээ, багш нь өнөөдөр байгаль нийгмийн орчны хичээл заана. Та нар багшийнхаа яриаг анхааралтай сонсоод асуултанд хариулаад идэвхтэй оролцсон шээ, заа юу, хүүхдүүд ээ? За. За, хүүхдүүд ээ, одоо цаг агаар ямар байна вэ? Хүйтэн байна. Оо, хүйтэн байна уу? Шуургатай байна. Нартай. Оо, шуургатай мөртлөө нартай байна гэж тий. Өөр яаж юм? Оо, үүлтэй байна. За. За, хүүхдүүд ээ, тэр хүн юу хийж байна вэ? Хоосон. Энэ хог гэж юу юм бол? Та нар юу бодож байна? Оо, муухай бодож байна гэж юм уу? Оо, хогийн сав гэж юм уу? Аа. Оо, энэ дэлхийгээ хайрлах хэрэгтэй гэж тий. За, та нар тэгвэл уусан ундааныхаа савыг Тэжээгээ цаасыг хаана хаях вэ? Хогийн савнд хаях ёстой, тийм үү? Тэгэхээр хогийн савнд хогоо хаяхгүй бол яах вэ? Оо, дэлхий муухай болно, тийм үү? Байгаль дэлхийгээ бид нар хайрлах ёстой, тийм үү? Оо. Одоо багш нь та нарт хог хаягдлаа хэрхэн ангилан ялгаж хохирох өнгийн савнд хийхийг тайлбарлаж өгье. Цэнхэр өнгийн хогийн савнд цаас, бүх төрлийн цаасыг хийх гэнэ. Ногоон өнгийн хогийн савнд хуралцал, хуралцал, урдаа хоолны нэг удаагийн савыг хийх гэнэ. Булбар шар өнгийн хогийн савнд лааз, ногооны дарчсан ногооны шилийг хийх гэнэ, тийм үү? За, бусад хог хаягдalд нь саарал өнгийн хогийн савыг хийх. За, бусад хог хаягдalд нь ямар хог хаягдал ордог юм бол оо? Жимс ногооны үлдэгдэл хог хаягдлыг саарал өнгийн хогийн савнд хийх гэнэ шүү. За, хүүхдүүд ээ. За, хүүхдүүд ээ, та нар юу өмссөн бэ? Оо, малгай. Өө, зү. Ханцуу, чумаа зүүсэн тийм үү? Яах гэж зүүсэн бэ та нар? Оо, хог цэвэрлэж, ойр орчныхоо хог хаягдлыг цэвэрлэж, ангилан ялгах гэж өмссөн тийм үү, хүүхдүүд ээ? Аа, одоо тэгвэл бүгдээрээ ойр орчныхоо хог хаягдлыг түүгээд ангилан ялгацгаая, тэгэх үү? За, тэгье. Өө, зү. Биш ногоон цаасыг аль өнгийн хогийн савнд хийх вэ, хүүхдүүд ээ, энэ цаасыг? Цаасыг аль өнгийн хогийн савнд хийх вэ, хүүхдүүд ээ? За, энэ цаасыг яах нь вэ? Энэ өнгийн цааснуудын тийм үү? За. Энийг аль өнгийн хогийн савнд хийх вэ? Энийг аль өнгийн цаасыг аль өнгийн хогийн савнд хийх вэ? За, хийгээрэй. Хараарай, энэ цаа хараарай. Энэ юу гэж юм? Гялгар аль өнгийн хогийн савнд хийх вэ? Оо, энэ тийм үү? За. Энэ юуны машин бэ? Хаврын машин. Энэ хүн юу хийж байгаа вэ? Бидний сая түүсэн хогийг хогийн машин ачаад хогийн цэгт аваачиж авсан байх тийм үү, хүүхдүүд ээ? Тийм.